цацны сонсогчдоо та бүхэндээ шинэ лоо нэг мэндийг хүргэе. Намайг Око гэдэг. Тэгээ та өнөөдөр Око Ori Experience-ийг сонсох гэж байна. Тэгэхээр лоог болгон би яг энэ подкастараа дамжуулж өөрийнхөө Facebook дээр явуулдаг Live-д Око нэвтрүүлгийн аудио хэсгийг танилцуулах болно. Энэ нэвтрүүлгийн хөвчлөн миний өдөр тутмын хийдэг ажил болох гарааны бизнесүүд, олон улсын болон Монголын шилдэг нүүсгэн байгуулагч, гарааны бизнесүүдээс сурсан зүйлээ яхаас гадна мэдээж яг тэр гарааны бизнесийг үүсгэн байгуулахад явж байгаа хүний entrepreneur хүний хувьд бид нэр хэрхэн өөрсдөө хамгийн оптимал төвшөнд нь авч явах вэ? Өөрийгөө хэрхэн хаакертгах вэ? Бүтэмжээ яаж өсгөх үү гэх мэт зүйлүүдээр ярих болно. Та бүхэн хэрвээ аудиог сонсож байгаа үед бас би асуулт гэж олон хэлэх болно. Харамсалтай нь тэр нь зөвхөн Facebook Live-ийг үзэж байгаа хүмүүстээр үйлчилж байгаа. Гэхдээ сонирхолтой асуултууд гарч идэг хариулт нь ч гэсэн танд хэрэгтэй болов уу гэж бодож байна. Танд нэг ч гэсэн хэрэгтэй юм ийм өнөөдөр сонсох нь байх гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол подкастын доод хэсэгт нь комент хийгээ үлдээгээрэй, бас review үлдээхээ бидний мартаарай. Өдрийн сэдв би хаанаас ирч хүч авч яаж байн балер өдрөг байх вэ? Энэ асуултанд хариулахдаа би өөрийнхөө ашигладаг шашин шиг даагдаг дандаа энийг ярьдаг. Тэгвэл өнөөдөр бид нар бүр яг ингээ өглөөнөөс орой болтлох юмудаа хуваацсан гэж бодсон юм. Шашин шиг даагдаг зуршлууд хийдэг зүйлүүдээ одоо чинь ус уух гэдэг метр гих метр хийдэг зүйлүүдээ хуваалцъя гэж бодлоо. Яагаад вэ гэвэл бас яг нөгөө талаараа нэг талаар энэ надаас олон асуугддаг асуулт. Хоёрт нь бас энэ цаг үетэйгээ айгүй тохирцсон зүйл байна гэж хэлж байгаа. Яагаад гэвэл яг энэ хийдэг зүйлийг өнөөдөр хүм болгон дагаад эхлэх юм бол нэгт бид нэр зүгээр бүтэмжээ сайжруулах чадна. Илүү энергтэй хүм болно. Илүү энергтэй хүм болохоор яадаг юм. Илүү өөдрөг, илүү эерэг болчих өөрт. Илүү эерэг өөдрөг болсон хүн яадаг юм. Илүү юм хийж чаддаг. Илүү юм хийсэн хүн яадаг юм. Хөдлөмөр гаргаж явах юм бол үр дүн гардыг. Тэгэхээр тэргээ дагаад шагналаа авна. Албан тушаал нь нагсан, амжилтаа гаргана энэ төр гэдэг зүйл болоод тэгэд ийм эргэлтэнд ороод тойрогт ороо явчихдээ. Тэгээд өнөөдөр бид нэг гэртээ байгаа энэ цаг үеийг ашиглаж авж байгаа хүмүүсийн хувьд яг энийг хийх хэрэгтэй, хийх гоё ашгүй, гоё боломж нь бүгдд нь гарч ийн гэж бодож байна. Тийм ч болохоор би өнөөдөр энийг ярьж байгаа шүү. So, өнөөдрийнхөө сэдв рүү орё. Тэгээд яах аргагүй олон хүмүүсийн надаас асуудаг нэг зүйл нь болохоор Око, яаж ирч хүчтэй байнг ийм өндөр ирч хүчтэй байдгийм вэ гэсэн асуулт. Тэрэн дээр нь болохоор ерөөсө миний хэлж байгаа юу зүйл нь болохоор нэгт энэ байна. Ганцхан ширхэг том нууц гэж юм байхгүй гэдгийг хэлээ. Ерөөсөөл 100 ширхэг, магадгүй 1000 ширхэг жижигэн үйлдэлүүдийн хуримтлалаар л энийг бий болгодог. А тэгээд тэгэхээр энд нь гой гой мэдэнүүд агиох байгаад зүгтэй тийм ээ. Энэгээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр хүн болгон өөрийнхөө ирч хүчийг, энергийг за тийм гутай өөдрөг байдлаа өсгөх боломжтой гэдгийг хэлж байна. Энд юуроос мөнгө шаардахгүй. За зарим нэг зуршлууд дээр би жоохон илүү үнэтэй юм ашигладаг энэ төр байж магадгүй. Гэхдээ тэрийг бас өөрөөр хийж болно. За дээрэс нь авиас шаардахгүй. Яагаад гэвэл энэ бол зүгээр л хүн болгоны хийж чаддаг зүйл байгаа. Нэг их цаг шаарддаггүй. Яагаад гэвэл амьдрал дотор ингээд тараага давс шиг ингээд цацаад хийчих болдог зүйл байгаа. Тодорхой газар байх шаардлагагүй байдаг. Зарим газар байх илүү амар болдог ч гэсэн хаач энийг хийж болдог юм зүйл байгаа. За муу мэдэн харин юу вэ гэхлээр тэр 100 юмнаас хэрвээ таад ганц хоёрыг нь хийгээ болчихно гэж бодож байгаа бол болохгүй. Тэр 100 юмыг аль болохоор ихийг нь хийх тусам ирч хүч чинь яг тэр хэмжээгээр л өссөн гэдгийг ойлгоорой. Таад боддоо өнөөдөр ингээд ажил руугаа явж ясан чинь ажил дээр чинь нэг ажлын нэг хүн чинь ирээ ууртаа ингээд загнаад байна, захирал чинь ингээд загнаад байна гэж бодъё. Тэр нөхцөлд яадгүй гэхлээр таад мэдэж байгаа. Үнэхээр өдрөө гоё ихэлсэн, кофегоо ууцсан, ирч хүчээр дүрэн тэнхээ дүүртэй явж, дүүрийн явж байхад зарим нэг хүмүүс гарч ирээл ойрлж илээдэг, дуугарч илээдэг, загинж илээдэг, тэрийг бид нар хүн дээр хүлээж авдгүй. Яагаад тэлэр бид нар тэрийг даван туулах тэнхээ бид нар дотор байдаг. А гítэл яг тэр өдөр та ядарчихсан, яа гэж байгаа, амьдрал нэг юм болж байгаа. Нэг л барахгүй за шаардтсан ч юм уу. Одоо янз янз байж байгаа дэрэнгууд нэг жоохон ааш сонсонгууд хүртэл бид нар яадаг үлээ. Дороо тэрний эсрэг уур гарч эхэлнэ, уцаар гарч эхэлнэ, тэрийг дийлч чаддгүй болдог. Тэр ирч хүч гэдэг бол маш чухал, тэнхээ гэдэг бол маш чухал зүйл. За тэгээд тэнхээ ярихад та хэдмэж байгаа би физиологийн тэнхээ айгүйх ярддаг, бас сэтгэл зүйн тэнхээ ойлоо ярд. Хоёулаа утга учиртай зүйл. За өгшөө жоохон тэлж ярих гэх юм бол бид нар
spiritual буюу сүнсэн би гэж ярьж болох тэрний тэнхийг бас ярьж байна. Тэрний эрүүл мэндийг ч гэсэн ярьж болно. Тийм ч болохоор би өнөөдөр хүмүүст өгдөг зөвлөгөө. Оо шантарцсан хойно яах вэ? Юм чадахгүй бол яах вэ? Юм дийлэхгүй унах гад байвал яах вэ гэнгүүт миний өгдөг хариулт та хэд мэдэж байгаа шүү дээ. Хамгийн түрүүн унтаж амарч тэнхийгээ цэнгэл гэж хэлдэг. Тэгэл тэгээд ирэн гоч нь тархичин хүртэл шийдлийг олох чадвар нь арай ондоо болдог. Бидний бодож сэтгэх чадвар, юмыг давн туулах чадвар, ирч хүч хүртэл шал ондоо байдаг. Тэр утгаараа ирч хүчтэй байх гэдэг нь аюу чухал, аюу фундаментал суурин үндсэн зүйл болчоор. Яг тэгээд тэрийгэ дагаад ирч хүчтэй хүмүүс ямар байдгийг өөдрөг байдаг. Яа тэлэр бидний итгэж байгаа зүйл юу вэ гэхээр өнөөдөр би барна гэсэн ийм итгэл үнэмшил байгаа. Маргааш илүү чадна гэдэг итгэл үнэмшил байгаа. Нөгөө төр илүү чадна гэдэг итгэл үнэмшил байгаа. Миний ирээдүй, миний өнөөдрийн нөхцөл байдлаас хамаагүй гэгээлэг, хамаагүй амжилттай, илүү хол явсан, илүү ихийг бүтээсэн тийм хувилбар байна гэдэгтээ итгэдэг болохоор буцаад нөгөө яриад байгаа балер өдрөг байдал бий болдог байгаа шүү. Тэгэхээр ийм байдлаараа энэ нэг төрүүч хийлж байгаа том нууц гэж юм байхгүй. Ерөөсөө л бид нар суураараа өнөөдөр өөрийнхөө би физиологи болон сэтгэл зүйн болон янз янз байдлаараа ирч хүч тэнхээ эрүүл мэндэл барьчих юм бол буцаал эн чинь өнөөдөр бүх юмд нөлөөлдөг байл гэдгийг хэлж байна. За тэгвэл окей боллоо боллоо ойлголоо. Одоо тэгвэл наа 100 юм аяла. За би 100 юм байна уу гээд тэгтээ ямар ч хэсэ одоо ингээ таатд ингээ өглөөнөөсөө эхлэх яваа. За хамгийн түрүүн маргааш их та ирч хүчтэй дүүрэн байл дүүрэн байлгыг гэвэл яг үнний хэлгээд та ядаж дор хайж 72 цагийн өмнөөс бэлдэж эхлэх хэрэгтэй байна. За би 72 гэдэг зүгээр чулуучж байна. Яагаад вэ гэхлээр 72 цагийн хугацаанд бид нар янз янзын биендээ орсон хорийг ядаж шингээж байх болох утгатай. 72 цагийн хугацаанд бид нар chronic буюу шингэсэн нойрны ядаргааг магадгүй арай багасгах гэж байна. 24 цагт арай барахгүй заримдаа. 48 цаг ч гэсэн арай барахгүй. 72. За мэдээж хэрэг бүр сайн бай гэвэл сарын өмнөөс ингээ байнга явдаг л байх хэвээр. Гэхдээ хэлж байна. Маргаашиг өөрийнхөө хамгийн шилдэг ирч хүчний хувьбараар үүсгий гэж байгаа бол та 72 цагийн өмнөөс тэрний бэлтгэл ажлыг хийсэн байх ёстой. За тэгээ өглөөнөөс оройноос эхлэе. Хамгийн түрүү хилээ 72-ыг хийчлээ гэж бодъё. Эсвэл 72 цагийн 0 цаг дээр байна гэж бодъё. Би өнөөдөр яах вэ? Тэгээ өглөө цаг байна гэж бодъё. Тэгвэл би өглөө яаж эхлэх вэ? За нэгтэн. Миний хийдэг зүйл яа нэ? Би өглөө сэрнэ. Өглөө сэрэхдээ би цагийн хуваараа аль болохоор өөрөө зохицуулна. Юу гэсэн үг вэ гэхээр би өглөө эрт хүмүүсийн цагаас бол сэрэхгүй гэж хэдэг. Аль болохоор цагуудаа, ажлуудаа өөрөө зохицуулах гэж хичээнэ. Энэ нь өөрөө миний төлөвлөгөөтэй байхаас хамаарч байгаа гэсэн үг. Жишээ нь өнөөдөр өглөө би 8 цаг 20 минутаас сэрээд 9 цагаас миний анхны уулзалт буюу кола хийсэн байна. 9 цагаас тэр колыг хийхэд хүмүүсээс хамааргүй би өөрөө ярьж байгаад өмнөөс төлөвлөж байгаа. Би маргааш 9-өөс өмнө кол хиймэргүй яагаад гэвэл би унтмаар байна гэдэг зорилгоо мэдж байсан. Өөрийнхөө зохицуултыг мэдчихсэн болохоор ихний ажлаа тэг зохицуулсан байгаа шүү. За тэгин гутаа би өглөө сэрэхдээ аль болохоор миний өглөө сэрж байгаа зүйл бүтэнээр аваад сэрхийг хүсэж байгаа. Аль болохоор хангалттай нойр, хангалттай нойр. Өдөр ерөөсөөл нойроор эхэлдэг гэдгийг ойлгоорой. Тэгэхээр хангалттай нойр гэж хэдвэ? Хангалттай нойр гэдэг бол 7-оос 9 цагийн нойрыг авахыг хэлнэ. Хамгийн багадаа 7 цаг, хамгийн ихдээ магадгүй 9 цаг. Гэхдээ би амралтын өдрүүдээр заримдаа 10 цаг унтна, 11 цаг хүртэл унтна заримдаа шүнжэнгөө урт үргэлжлүүлээ 11 цаг унтна гэсүг. Тэгэхдээ би нойрон дээр би зөндөө ярьсан хоримтлал гэж байдгүй, нойрны үрийг буцааж төлж болдгүй энэ төргээл зөндөө юм ярьсан байгаа шүү дээ, тийм ээ. Ямар ч юм 7 цаг үргэлжилсэн байдлаар унтах гэж хичээдэг, тэгээ 9 цаг хүртэл унтах. За өглөө маань нойроор эхэлнэ. За нойр боллоо, өглөө сэрүүлэг маань дугарлаа. Өглөө сэрүүлэг дээрээ нэг дугарахт нь босно. Бас нэг ингийн жижиг юм байна. За энэ маш олон ач холбогдолтой. Энд та сэтгэл зүйн хувьд өөрийгөө дийлж байгаа асуудал яригдж байгаа. Өөрийн итгэл үнэмшлийн асуудал яригдж байгаа. За тэгин гутаа нойрны тэр нэг сикл гэдэг зүйлийг эвдэхгүй гэдэг утгаараа зөв сэрэх аргууд ярьж байгаа. За тэгээ хэрвээ хүсэх юм бол та энэ дээр гоё зөв сэрүүлгүүдийг ашиглаж болно. Одоо миний нэг авъя гэж бодож байгаа нэг сэрүүлэг гэхэлэр ийм Филипсийн гаргасан ийм том гэрлэн сэрүүлэг байгаа. Тэр яадгүй гэхэлэр хит ягаан туяаг өглөө яг ингээд нар гарч байгаа юм шиг сэрүүлгийн чинь тааруулж ингээд туяаруулж эхлэн тэгэхээр таны байгалийн цаг буюу circadian rhythm гэдэг зүйл чинь яг нөгөө бодит байгаль
байгаль дээр нар гарангууд бие сэрдэгтэйг адилхан ингэж сэрэх болно. Тэгэхээр зөв сэрэх асуудал ярьж байгаа. За би хангалттай унтлаа. Зөв сэрлээ. Сэрүүлгээ унтраалаа. Тэгэн гута миний хамгийн түрүүнд хийх гэж оролддог зүйл нь дараачийн номер 3 гэж явчих. Би өөрөө энэ чи тэмдэглэлээ тоол явчих. Номер 3 нь гар утсыг би одоо нэг гоё юм сэрүүлгээ би цагнаас унтрааж болдог болохоор тэгээ би цагаараа нойроо химждэг болохоор цагаан өмс зүүж унтдаг. Тэр би сэрлээ цагн дээрээ л сэрүүлгээ унтраа. Бум. Гар утсаа би харахгүй. Эхний нэг цаг, өглөөний нэг цаг би гар утсны дэлгэцийг харахгүй. Тэгээ хэрвээ би тэрийг анх сурж байхдаа би яг ингэж бослоо харлаа 8 цаг 30 минут. За би 9 цаг 30 минут утсаа харахгүй гэдэг гоёрмиг өөртөө толгоонд үүсгэн. Тэгэхээр миний гурав дахь зүйл нь гар утас юм уу? Телевизэр. За тэгүн гота ямар нэгэн өөрийн контролдож болдгүй их сурвалжтай зүйлүүдийг бүгдийн эхний нэг цаг харахгүй хичээ. Энэнд нь заримдаа миний бүр хичээдэг зүйл нь хэрвээ одоо манай герт ингээд сөрөг энтер хүмүүс байх юм бол тэр хүмүүсийг сонсохгүй хичээдэг. Аль болохоор эерэг, хоосон өөртөөгөө эхний цагийг өнгөрөх гэж хичээдэг ба ш. За гурав дахь зүйлээ ярьлаа. Би ингээд хурд хурд явах гэдэг юм аа. Тэгэхээр аль болохоор та хэд олон юм сураасаа гэж бодож байгаа. Ингээд олон юм тэмдэглэж аваад хараад өөртөө хэрэгжүүлж эхлэсэ гэдэг. Гар утас, телевизэр, мадуу радио, мадуу компьютер бүх зүйлийг харахгүй байх нь маш ач холбогдолтой. Тэр маань өнөөдөр би далд тарих, итгэхгүй тарих, за тэгүн гутаа бүхэн өдрийн програмчлал бүх юмдаа нөлөөтэй боёо. Тэр маань өнөөдрийн бүхэн өдрийн сэтгэл зүйн тэнхэнд маань нөлөөлдөг гэдгийг ойлгоорой. Бүхэн өдрийн бүтэмжинд нөлөөлнө, бүхэн өдрийн хандлаганд нөлөөлнө, бүх зүйлэнд нөлөөтэй. Хамгийн гол нь өөрийнхөө контролд чаддгүй их сурвалжуудыг өглөө ихний цаг харахгүй гэдэг. Яа тэгэхээр миний тарих дөнгөж сая нойр гэдэг гой зүйл зүуд мүуд бүх юмнаас гарч ирчээд дөнгөж сэргэж эхлээд өдрийнхөө горим руу орж явах хооронд нь би тэрийг аль болохоор өөрийнхоороо замналын тавьж хүмөр байгаа юм. Тийм болохоор би тэгж байгаа шүү. Тэгэхээр би тийм харахгүй. За миний яг дараа нь хийдэг юм бол энэ шилэн савыг ашиглаж байгаа. Орой унтахтаа би энийг дүүрэн ус хийцэн байна. Тэгээд би унтахтаа хагсын нугаа дунтна. Яг бүр орнонд орох юм зал албаар хагсын нугаа дунтна. Яа тэлэр би өөрийгөө хангалттай шингэн биендээ хийх гэж оролдоно. Тэгээ өглөө босохдоо би яг ийм хагсыг буюу нэг ойролцоогоор нэг стакан бүтэн том стакан ус бэлэн үлдэж яах гэсэн үг. Тэгээ би өглөө босоод хамгийн түрүүнд хийдэг юм нь тэр стакан усыг бүгдийг ууж дуусна. Бос юмнаас түрүүн тийм ээ. За энэ дээр бас хит хитэн зүйл болж байгаа. Би ходоодоо сэрэж байна. За хамгийн гол нь зөв юм а хийж байна. Бас ходоо цэвэрлэгээний ажил жоохон эхэлж байна. Зөөлхөн ус гэдэг бол зөөлхөн янз бүрийн давуу талтай зүйлүүд байгаа. Тэргээр би ходоодоо бэлдэж эхэлж байгаа. За тэгин гута яг араас нь миний хідэн завар хідэн жил сурж байж одоо би маань автоматар хийж чаддаг болцсог зүйл нь 0 орохтой номер 2 боо хүндрэлтийг хийдэг байгаа. Миний би ерөөс яг цагийн байртай юм шиг стакан усыг уулаа 10 минутын дараа 0 дээр суучаад өглөө болгон миний хэрвээ эргэн тойрон даад байдаг бол яг энэ нэг 4 5 зүйл хийдэг. Тэгээ энэ хугацаанд би юм ярихгүй бас хийдэг. Юм ярих чинь буцаал айдлан би тархиа чимээгүй байх гэж хичээдэг. Юмыг ажиглах гэж хичээдэг. Тэгээд энэ аль болохоор холыг харах гэж хичээдэг. Тархиа зөв ихлэх, зөв мэдээлэлээр, зөв орчноор нь өөрийнхөө амьсгалыг мэдрэх энтергээд одоо нөгөө mindfulness байдлаар хийдэг байгаа шүү. За тэгүн гута дараачийн онцгой чигсэн яг хийдэг зүйл маань юу вэ гэхээр стакан ус уулаа хүндэрлээ. Инний араас нь би заримдаа тэг одоо тэр сарна байгаа юм би probiotic гэдэг зүйлийг ууж байгаа. Амид biotic одоо таад мэдж байгаа. Ходоодн дотор гитсэн дотор байдаг микробууд байдаг тийм ээ. Тэр микробууд маань бидний бүх юмд нөлөөтэй байдаг. Тийм ч болохоор гитс гэдэг бол хүний хоёр дахь тарих гэж яригддаг. Энэ маш их ач холбогдолтой эрүүл мэнд биеийн эсэргүүцэл, тарих толгой, за тэгээ арьс бүх юм чинь нөлөөлдөг гэдэг утгаараа ходоодны эрүүл мэнд, гидсний эрүүл мэнд маш чухал гэдэг утгаараа миний нэг хийдэг зүйл нь би ходоодны пробиотик энэ удаа би шингэнийг хэрглэж байгаа. Шингэн гэдэг юм жижигхэн юм өдөрт юм 45-аас 50 грамыг л юм жижигхэн одоо 100 татж байгаа юм шиг 50 шот татж байгаа юм шиг архны шот татж байгаа юм шиг жижиг хэмжээг яг усныхаа дараа уугаад 30 минут би юм идэж болохгүй. Яа тэлэр тэр микроб маа тэднэр маа доош орно.
тийм ээ. Тэгээд би эндээ ороод тэр чинь өөрийгөө бий болгох хэрэгтэй. За тэгээд probiotic-ийн тухай бол зөндөө юм байгаа, бас хизээ уух уу, яаж уух уу, ямрыг нь яаж уух уу, би болохоор lactobacilli байж болно тий, трийг уух гэж чинь. За тэгмээ өөр нэг 2-3 төрөл байж болно, тэднийг чинь. Тэгээд тэр нь зарим нь хоолтой тохирдог, хоолгүй тохирдог, өглөө ухаар уух, янз янз юмнууд байгаа. Тэгээд хэрвээ probiotic уумааргүй байвал нэг өөр одоо бидний хэрглэж болдог зүйл нь хоолнд олддог юм, кисгсэн янз бүрийн юмнуудыг хэрглэж болно. Энэ дотор кимчи айгүй сайн, сайн тарг. Монголд байгаа хүмүүсийн нэг гой зүйл нь таад жинкнээсээ байгалийн тарг уух боломж гардаг. Бид нэр чи дэлгүүр ороо хичнээн үнэтэй тарг авсан ч гэсэн тэр таргын дотор агуулж буй тэр амьд микроб нь Монголд байгаа тэр хөдөөний айлаас авж байгаа тарг шиг гой тарг байдгүй гэдэгчээр. Тэгэхээр ямар нэгэн байдлаар би амьд микроб болон ходоодхоо эрүүл мэндэд тэрийг оруулах гэж хичээдэг байх. За би тэгэхээр тэрийг хийнэ. За тэрний араас нь би шүдэ уугаан, тэгүн гутай нүрэ уугаан. За энэ хугацаанд би дахиад айтлан. Энэ хугацаанд миний нэг сүүлийн үед нэг хийж эхэлсэн зүйл нь яад мэж байгаа, би бясалгалыг өдөр хийж байгаа. Тэгвнгүүт яад гэхлээр амралтын өдөр би өглөө урт бясаллаа. Урт бясалгал гэдэгээр би 20 минутын бясалгал хийдэг. Аа ажлын өдөр би өглөө бясалгал хийх боломж. Жишээ нь өнөөдөр өглөө 8:20-оос ирчээд 9:00-оос би колтой. Тэгээ 9-ийн кол дээр би кофе шопд очсон байх хэвээр гэдэг утгаараа би яасан гэхлээр тэр голд нь 20 минутын бясалгалаа хийх цаг гарахгүй. Тэр үед нь би яах вэ гэхлээр төрүүчийн босд зүйлээ хийж байхдаа аль болохоор өөрөө 3 минутын анхаарлаа амьсгалдаа тохируул, амьсгалдаа тохируулах, эсвэл өөрийгөө ажиглах гэдэг мэд зүйлүүдийг хий. Тэгээ энэ маань нэг талаараа би одоо энд гэсэн хоёр зүйл дээр анхаарах гэж хичээж байгаа. Дахиад айлхын сэтгэл зүйн бүхэл өдрийн нөхцөл байдал нөлөөлдөг гэдэг утгаараа ийм их хийж байгаа шүү. За тэгээд ийм зүйлүүдийг хийж эхлээд тэгээд би 0 орлоо хамгийн юма бэлтлээ. За миний дараачийн хийх гэж хичээдэг зүйл нь ороо хураах, таад мэдж байгаа. Ороо хураах гэдэг дээр нэг юм хийх хэрэггүй байдаг. Хамгийн гол нь хүнчлөө ингээд айтайхан цэгцлээ, дэрмэрээ тавиад, цонхоо онгойлгоод энэ төргээ янз бүр юм. Дахиад адилхан таад мэдэх бол энэ маш их ач холбогдолтой. Өглөөс ирээд нэг зүйлийг амжуулсан шүүгээд аль хэзээ бид нар далд тарихын да ямар мессеж өгж байна вэ гэхээр өглөөнөөс чи амжилттай эхэлж яах гэдэг мессеж өгж байгаа, чи чадна гэдэг мессеж өгж байгаа, зохион байгуулалтын мэдээлэл бас орж байгаа гэдэг утгаараа маш их хэрэгтэй зүйл. За яг тэрнийхээ араас би яадаг вэ гэхээр аль болохоор өмсөх хувцас бэлдэхтэй ээжийнхээ ачаар бас нэг хийдэг зүйл нь эндүүдэх гэж хичээн цамцаа юм уу, бодуулка юм уу, шорто юм уу, өмдөө юм уу, тэднийг амжилт ингийн болооч маш ач холбогдолтой. Дахиад ярилаа. За тэднийгээ хийлээ. Тэгин гута уул нь бол та одоо үдийд одоо хэрвээ та гэр бүлийнхэнтэйгээ амьдэрдэг хүн бол тийм ээ, одоо нэг ихнэр нөхөртэй амьдэрдэг хүн бол үдийд яах хэвээр вэ гэхлээр хамгийн түрүү нэг хийх хэвээр юм чинь тэд нартаа өглөөнийхөө мэнчилгээг явуулах хэвээр, аль болохоор тэд нартаа эерэг сигналыг өгөх хэрэгтэй. За хэрвээ тэврэх хүн эргэн тойрон чинь байгаа бол дор хаяж 6 секундын тэврэлт энэ гэдэг имийг би болго энэ сэтгэл зүйн хувьд болон би физиологид маш хэрэгтэй таид би одоо ярьжсэн гэж бодож байна. Тэгэхээр тэрийг хийх гэж хичээ. Тэгэд миний хувьд одоохондоо тийм нөхцөл байхгүй болохоор би ганцаараа байгаа гэдэг утгаараа тийм хийхгүй байна. За тэгин гутаа би яаж яах вэ гэхээр ажил руугаа гарч эхлэн. За ажил руу гарахын өмнө би хамгийн юмаа бэлтцсэн байна. Цүнхээ аавна, өдөртөө өөртөө хэрэгтэй зүйлээ ботцсон байна. За энэ үед нэг хийх хэрэгтэй зүйлүүд ээ. Тэр нь юу вэ гэхээр тэр өөрийнхөө толгойд юм ярихгүй гадны сигналтай харьцахгүй үед бид нар өдрөө ботох нөхцөл байдал аягүйх гарч ирлээ. Тэгэхээр тэр үед нэг хид хідэн одоо би гараад юу хийх вэ гэдгийг аягүй сайн ботох аягүй хэрэгтэй байдаг. Тэгээд өдөр юу их орой юу өнөөдөр юу миний хувьд амжилт юу лээ энэ гэдгийг ботох аягүй хэрэгтэй байдаг шүү. За би ажил руу гарах хүртэл өглөө хийдэг нэг 6-7 бүрстэй шашин шиг дагдаг бидэн зүйлээ хийж байна. Энийг би гэртээ байх үедээ хийдэг, аялж байх үедээ хийдэг. Жишээ нь аялж байх үедээ би probiotic-ийнхаа юу шингэн ийм савтай мэдээ зөөж болохгүй юм чинь таблет хувилбараар бас байдаг. Тэрийг аваа явна. Хаа явсан газраанаас тэрэнд бас орлож болох зүйлүүдийг хэрэглэнэ. За тэгээ босд зүйлүүд бол хаач байсан хийж болох зүйл. Зочид уудлын өрөөнд байж байхдаа хийж болно, гэртээ байхдаа хийж болно, айл тунж байхдаа хийж болно. Энэ нэг 7-8 зүйл бол. Гэхдээ би та хэд нэг юм амлаж байна. Та өдрөө өглөө болгоныхоо эхний 1 цаг хагасыг, магадгүй бүр 1 цаг, за бүр багасгүй 40 минутыг зөв эхлэх юм бол дараачийн таны бүхэн өдрийн аяс, амжилт, өнг, хурд, бүтээнж бүх юм ондоо болъё гэдгийг би бүр амлаж байна. За асуултууд ирдсэн байх шиг байна. Би түр асуулт хариулъя. Тэгээд л ажил руу гарахаасаа цаашаа үргэлжлүүлье. Өнөөдрийн лайв таалагдж байгаа бол ширлэхэ битгий мартаарай. Тэгээд
цаашаа үргэлжлүүлээд ярьж байгаа юмтай асуултууд байвал бас суугаарай. Зя эхлээд найс боролцсон байж би боролцсон байна. Би бол цагаараад байгаа штэ. Гэхдээ дандаа л бор хүнэлтэй. Них ялгагдахгүй. Сонсож байна, сонсож байна. Та өнөөдөр юуны талаар ярих гэж байна? Сидүүнийн дээр байна. Сидүүн өнөөдөр би яаж надаа ирч хүчтэй байд, яаж өнөөдөр балер өдөр байдаг гэдгийнхаа өөрийнхөө нууцыг цаайдтай хуваалцаж байна. Тэгээ тэр нь зумш гэж ичих юм байна. Тэрийг ярьж ирсэн. Па өрөөминд өдрийг чинь өөрийг чинь сонссоор байгаа тамхинаас гарцсан шүү. Thanks. Wow, super stuff. Бадра гант хүмэр баяр хүргэе. Наадах чинь бүр яахаргүй. Би нөгөө хүмүүсийг муу програмчлаасаа салах гэдэг тэрэн дотор бүр хамгийн хэцүү нэг химийн одоо хүмүүсийн ордог, доншдог, ордог зүйл нь тамхи байдаг. Тэгээ тэмжээс гарна гэдэг бол амархан биш, айгүй маш хэцүү зүйл. Тэгэхээр том юмны ард гарсан байна. Одоо өөрийн чинь нэг мэдж байгаа зүйл нь бол тест ямар ч юмнаас өөрийгөө өөрчлөх чадвартай гэдэг ихтгэл өмөр чинь супер болсон байх гэж найдаж байна. За бүгд таалагддаг шүү. Хай байх сонсож үлгэр дуурайлал авдаг шүү гэж байна. Ус өглөө ус уудаг гэж ярьсан. Өдрийн дурш бид нар бас нэг ерөөсө тархины ард нь дандаа байх хэвээр юм зуршил болтлоо хичээх хэвээр зүйл нь хэрэгтэй бол өөртөө аяллаа сав. Би одоо ч спортын сав юу цүнхэн дотроо нэг сав, үүрэгчэн дотроо нэг сав, гэртээ ингээ ууд гэдэг юм олон ийм усны савнуудыг хаасаагүй байлгачих. Энэгээрээ би юу хийсэд байна вөхлөө өдөрт хангалттай хэмжээний шингэнгэл өөрийнхөө биед оруулах гэдэг юм. Бидний биений ихэнх нь шингэн, тэр утгаараа шингэн бол маш чухал. Шингэн бидний хувьд бүх талаараа ач холбогдолтой. Тэгээ хүмүүс энэний утга учирыг юрсо тоодгүй санагддаг. Гэхдээ өнөөдөр хангалттай шингүү уудсан хүн өөрийн мэдгүй мөртлөө хүртэл шингэн дутагдталтай хүн хоёрын сэтгэх чадвар, бодох чадвар, гүйх чадвар, босох чадвар бүх юм шалгондоо байдаг шүү. Тэгэхээр шингэн дотроо биеийн жингийнхаа 500 грамм болгонд нь эсвэл 1 кг болгонд нь 500 грамм ус уух хэрэгтэй байдаг шүү. 3 цаг болгонд нэг тийм бүр боталт байдаг шүү. Тэгэхээр тэрийг даахч болно. Тэгэл ер нь зүгээр л би болохоор мэдээж тэр боталтаар даахгүй зүгээр л аль болохоор л их шингэн хэрэглэхийг л хичээдгээ гэсэн үг. Нэмэн Батгэрл ок ахта ийм сайхан зүйл хийж байгаад нь маш их баярлаж явдаг шүү. Дандаа подкастыг нь сонсдог байсан. 100 дахь дугаарыг нь анх удаага шууд үзэж байна. Хайртай шүү. Нэр инкснес гайс тайд намайг Instagram дээр дагдггүй бол зарим нэг чинь дагддаг байх, зарим нэг чинь дагддаггүй байх. Гэхдээ Instagram дээр дагддаг хүмүүс яг энэ иймэрхүү мессежийг надад дандаа илгээдэг. Тэрэн дотор энэ би око чамайг дагж байгаа тамхинаас гарсан, амьдралаа өөрчилсөн, хил сур чадсан. За бүрстэ тэрнээс илүүгой сэтгэл хөөргсөн, сэтэл хөдлөгсөн. Үнэхээр супер мессеж дандаа ирдгий шүү. Тэгээ тэрэнд нь би бүр үнэхээр хайртай болтлоо. Та хэдийн нэр тэр их гоё эрг энерг тэр болгоныг сонсох, мэдэх айгүй чухал байдаг. Тэгээд явуулдагт баярлаа. Явуулсаар байгаарэ. Тэгээ та хэд явуулж байгаа болохоор би ингээ хийгээд байдаг шүү дээ, тийм ээ. Үнэхээр бодит бас нэг энэ нэг ярьж байгаа юм зүгээр хоосон юмнууд бас нэг цаана хүмүүсийн амьдралд нөлөөлөд байх гэдгийг мэдж байгаа болохоор би хийдэг шүү, тийм ээ. За, унтаад амраад байхаар бүр л илүү амраад баймаар болоод байх юм яах ёстой юм болоо гэж байна. Төрүүчийн хэлж байгаа 7-оос 9 цаг л унтах ёстой байдаг шүү. За, тэгээ төрүүчийн бас нэг юм сонсоорой. 72 цагийн өмнөөс горим үүсч байж үрд үн гардгаа гэдэг. Тэр чинь юу гэсэн үг вэ гэхээр нэг өдөр 12 цаг унтчаад тэгээд ихэнх хүмүүс би энийг хэмэлчээ. Ихэнх хүмүүс та хэд бүгдээрээ би баг бүр найдвартай хэлж. Та хэд бүгдээрээ нойрны архаг дутагдалт орсон байгаа хүмүүс. Бүр би бүр ихэнх нь хэлж. Ихэнхий чинь би нойрыг өнөөдөр хэмжиж авах юм бол тууштайгаар 7-9 цаг давтамжтайгаар 6 сар унтсан нэгч байхгүй. Би ч гэсэн адилхан. Миний одоогийн нойр 2 жилийн дуршиг хэмжээд харангууд 6 цаг 55 минут болж байгаа. Би 7 цаг гарах гэж байна. Тун утгаар. Иймэрхүү юмнуудаас болоод яг энэ горимод гараад байгаа. Хангалттай унтаад ангууд хэтрүүлж унтангууд нойршоод байна, өшөө ядраад байна, өшөө жоохон хэцүү санагдаад байна. Тэр чинь иймэрхүү юмнаас болж байгаа. Тийм болохоор 7-оос 9 цаг. 9 цагаас хэтрүүлэхэр чинь нөгөө буцаад нөгөө байгалийн цаг гэдэг зүйл. Биеийн хүний биеийн дотор чинь circadian rhythm гэдэг нэртэй юм байгалийн цагийн юм байдаг. Тэгээ тэрэндээ болоод одоо бид нар янз янзын химийн гормон энэ төр ялгарч байдаг. Нойр үргэдэг гормон, тэрийг багасгах юм. Тэгээ мелатонин энэ төр гэж янз бүрийн бид нар химийн бодис гаднаас эргэлж тэрийг контролдох гэж оролддог.
тэдний тэнцвэр, тэдний байгалийн гомн алдагдсан болохоор бидний нойр болон ядрах энтэр гэсэн зүйлүүд ондоо болчихдог байхгүй. Тэгэхээр хэдүүлээ 72 цагийн өмнө хийх хэрэгтэй гэдэг нь. Тэгэхээр би яг л төрүүч хэлж байгаа. Миний энэ 100 юмыг 100-ийн 100-ийн тууштай хийхгүй бол үр дүн гардгүй гэдэг чинь муу мэдэн тэр байхгүй да. Сайхан мэдэн болохоор тэр 100 юмнууд амархан зөвлөд байхгүй. Муу юм нь тууштай хийх хэрэгтэй гэдэг. Тэрэн дээр л олон хүмүүс чадахгүй унчаад байдаг. Тийм ч болохоор намайг барахгүй гэж хэлээд байдаг чинь тэр байхгүй. Би урт хугацаанд урт хугацааны сэтгүүтэйгээр балиар санаатаагаар шашинлаг байдлаар өөрийнхөө 100 юмыг хийгээ яваад байдаг болохоор би цаг хугацаа өнгөрөх тусам мөшөөл хүчрэг, өшөөл мундаг, өшөө ингэж болоод байдаг. Тэр яг та айлхан хэрвээ тэр 100 зүйлийг тууштайгаар урт хугацаагаар хийж чадах юм бол бас чадна мэдээл хэлж байгаа шүү. За. Зя баг унтах тусам илүү ирч хүчтэй байгаад байна. Би энд бол зөте 100% итгэхгүй. Яагаад вэ гэхээр за энэ дээр нэг юм хэлчихэ. Судлаагаар цөөхөн хідэн хүн яг 4 циклийн нойрыгаа авахгүй байжгаад буюу магадгүй 7-9 цаг авахгүй байжгаад өөрийгөө цэнэглэж тархины нөгөө бита амилоид гэдэг хорт орган байхгүй болох тэгээ биений нөгөө зүрхний цохилт нь тайвшраад өөрийгөө цэвэршүүлэх эртнүүчийн ажиллаа хийгээд болчин төлжих байдал нь яваад янз бүрийн шар усмас янз бүр одоо нөгөө асидууд байхгүй болох энэ төр гэдэг зүйл ихэнх хүмүүс 7-9 цаг болж ажил бүтэн циклэрээ 4 циклүүд хэдэд давтагдж яж болт. Цөөхөн хэдэн хүмүүс судалгаагаараа байглаасаа тэрийг богино хугацаанд хийх чадвартай байдаг гэж хэлдэг. Бүр тэр дотор цөөхөн хэдэн хүмүүс унтдаггүй энэ төр байдаг гэж хэлдэг. Тэгэхээр би бол юу гэж хэлэхээр магадлалынхаа дагуу хэрвээ та эмч хүн таныг тим гэж хэлээггүй л бол би магадлалынхаа дагуу юу гэж хэлэх вэ гэхээр та бидний 99% яг адилхан 7-9 цаг унтж байж л би чинь хамгийн шилдэгээр ажилладаг гэдэгтэй би баталж байна. Богино хугацаанд circadian rhythm гэдэг юм алдсан болохоор нөгөө нэг гормонуудын ялгарлт чинь хэмжээгээ балансаа алдсан болохоор магадгүй та сэрүүн байгаад байж магадгүй. Гэхдээ тэр чинь илүү сэргэг юм шиг санагдаад байж магадгүй. Гэхдээ тэр чинь ерөөсөө зүв зүйл биш гэдэг би бүр амлж байна. За дараачхан. Баг байхын ийм цовоо хүн байсан яг хэвээрээ шүү. Улмал залуучаад мундаг шүү гэж андаа баярлаа. Би илүү ирч хүчтэй болсон гэж одоо би ойтон байхдаа угаасаа байгласан нэлийн ирч хүчтэй Америкт байхдаа би өстө шоуддаг ойтон байсан юм өстө унтн мунт нойр марийг өстө хайдаг би миний энэ цөс элэг би юм байх байхгүй болсон шоучин байсан. Тэгээ тэр үеэс одоо би юу хийж чадахгүй гэхээр миний би магадгүй амьдралдаа байсан хамгийн эрүүл хувилбар руугаа одоо л орж эхэлж байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр тэрийгэ дагаад миний ирч хүч нэмэгдэж байгаа болов гэж байна. Гэхдээ мэдээч хэрэг одоо булчингийн өөрө төлжих чадвар мадвар насаад агаад бас би 35 настай тэгэхээр 25 настай хүнээс яа харахгүй арай удаан болсон. Гэхдээ залуу хөөрэ тэ хаач вэ болоогүй. За дараачхан за сайн байна уу ямар ямар номнууд уншдаг вэ баярлаа гэж байна. Goodreads.com OKD-г хайгаа орох юм бол миний уншдаг номнуудыг харж болно. Яг одоо уншиж байгаа ном Ryan Holiday-ийн дараачийн унши гэж бодож байсан ном The Obstacles is the Way гэдэг номыг уншиж байна. Дараачийн унших ном Кайфугийн AI Superpower гэдэг нэмийг удаан уншингээ батсан байсан хойшлуулалт яваадсан энийг бүр дараа нь яхаар гуйншин. Тэгээ Монгол хэл дээр гарсан ганц гэдэг нэртэй ном байгаа The One Thing гэдэг номыг уншиж байгаа. Энэ сарда 8 ном уншиж байгаа гэж бодъё. Энэ жил миний унших номны тоо 54. Тэгтээ хараад ихнэ 100 уншчих юм шиг байна. За тэгээд тэр номнуудын маань харийг Goodreads руу ороорой те. Эсвэл миний Instagram-ыг бас тавих юм бол би уншсан номоо дандаа тавиа явж байгаа шүү. COVID-19 энэ хямралын үед эхлүүлэх стартап idea байна уу гэж байна. Энтэй холбоотой би яг өнөөдөр түрүүн ганцхан энэ дээр нэг гоё юм хэлчихэе. Менежментийн сургалт хийсэн гэсэн шүү дээ онлайнаар англи хэл дээр. Тэгээд тэрэн дээр миний нэг ярьсан нэг шин мэдээлэл юу байсан бэ гэсэн чинь Fortune 500 буюу хамгийн шилдэг 500 компаниг шалгаруулдаг байгаа. Тэр компаниудын 50% нь хямралын үеэр үүссэн компани байдаг шүү. Тэрний нэг нь LinkedIn бидний бүгдийн ашигладаг платформ. Гэх мэтэр олон компаниуд ийм байдаг шүү гэдэг ил хэлчихэе. Тэгээ болоо өөр хариулахгүй. Юм ярихаар бууж өгдгүй хүмүүсийг яах вэ гэж байна. Яриул тэгэн гута өөрөө энэ дэр нэг айгуу гой бас нэг хэшлиг хэлчихэ. Jeff Bezos буюу Amazon-ы үүсгэн байгуулагч хэлсэн. Тэгээд сүүлд болохоор надаа нэг хүн Intel-ийн Andy Grove хэлсэн гэдэг юм. Гэхдээ энэ яриа нь юу вэ гэхээр хэрвээ бид нэр зөвхөн саналаар шийдвэрийг гаргах бол миний санал хожино. А саналыг юу дандаа хожих вэ гэхээр өгөгдөл буюу бодит дата хожино. Тэгэхээр трийг ашиглаж болно. Тэгээд энэ дэр бид нар бас нэг хүн болгон
мэдээллийг хүлээж авдаг, сонсч авдаг дөрвөн төрөл байдаг гэж ярьдаг. Тэр нь зарим нэг нь датад итгэдэг бол зарим нэг нь түүхэнд итгэдэг, зарим нэг нь илүү emotional байдлаараа итгэдэг гэх мэт. Тэгээд тэр хүнээ бас ойлгож аваад тэр хүндээ тохирсон аргыг хэрэгжүүлвэл зүгээр баха. Өглөө бүр догтмол эрт сэрхэн зөв үү? Эсвэл орой боссон ч хамаагүй нойро бүтэн авахын чухал уу? Хоёрдог нь орой боссон ч хамаагүй бүтэн нойро авахын чухал. Яхаргүй миний лав амьдрал юу байдаг вэ гэхээр би өдөр болгон яг ижлэхин цагт унтаа ижлэхин цагт сэрж ихэнхтэй чаддггүй. Яа тэлэр би дандаа аялдаг хүн тийм ээ. Дандаа ажил янз янзын цагийн хуваартай ажилладаг хүн. Тэгэхээр миний хичээдэг зүйл нь хизээ унцгаас үл хамааран хідэн цаг унтах нь чухал байдаг. 7-оос 9 цагийн нойро авахыг л хичээдэг байгаа шүү. Миний хийдэг бүх юм яг эсэргээрээ юм байна. Шүнжин ажиллаа хийгээд өглөө шал нойрмог юм ажилдаа ямарч ирч хүчгүү гэж байна. За яг энэ дээр энэ шүн ажилдаг хүмүүсийн горим гэж байдаг. Тэгээд дэлхийн хүмүүсийг харангуй 40% нь шар шувуу горимтой буюу 30-аас 40% тийм байдаг. А үлдсэн ихэнх хувь нь энгийн горимтой буюу нараараа юу circadian rhythm буюу байгалийн цаг нь удирдахдаг гэдэг нь бас батлагдсан байдаг шүү. Тэгингүйт яадгүй хэвчлээ тэр шөнийн шар шувууны горимтой хүмүүс бол ажилдаг бас тэднэрт зориулсан горим гэж байгаа. Тэрийг судлах юм бол янз янзын асуулт хариултууд байгаа. Тэрийг нь өөрөө судлаад гоё үзээрэй. Сайн байна уу? Өдөр унтдаг уу? Өдөр би унтахыг үнэхээр хүсдэг. Даанч унтаж чаддгүй. Тэгвэл заримдаа яахаргүй ядарсан үедээ унтдаг. Тэгээ энэ айгуугай асуултыг сөгж гаргаж байна. Энэ юу вэ гэхээр хүний ер нь унтах хамгийн зөв горим нь юу юм бэ? Хараад ахнаа бас айтлан судалгаагаар харсан чи юу вэ гэсэн чи хүн хоёр унталтанд илүү тохирсон юм механизмтай амт юм байна. Зарим амтд янз янз байдаг. Хүн болохоор хоёр буюу хоёр удаагийн унталтыг хийвэл илүү сайн байна. Нэг нь болохоор түрүү чи хэлж байгаа үргэлжилсэн 7-оос 9 цагийн унталт нар жаргасан хойно. Нөгөөх нь болохоор нартай байх үе гэсэн хийж болох нь 45-аас бага хэмжээний nap буюу богино хэмжээний төр дуг авах гэж ярьдаг зүйлийг хийнэ. Энэ хоёрыг хэрвээ хийж чаддаг горим руу орох юм бол та нойро болстой супер авдаг хүмүүс бол энэ бол яхааргүй хүнд байглаас нь тохирсон горим байна гэдэг нь бас батлагдсан байдаг шүү. Архаг нойр дутагдлаасаа хэр хурдан бас яаж гарах боломжтой вэ гэж. За бид хэр хурдан гэдэг нь харамсалтай нь мэдэхгүй байна. Гэтэл яаж гарах вэ? Доктортайгаар эмчилгээ хийх хэрэгтэй. Эмчилгээ хийнэ гэдэг нь би заавал тариа мариа ярихгүй байх шүү. Эмчилгээ хийдэг гэдэг нь гормоо өөрчлөн, орчноо өөрчлөн, өөрийнхөө хандлагыг өөрчлөн, тэгээд зуршлаа өөрчлөн. Зарим хүмүүсийн хувьд гадны химийн оролцоо хэрэгтэй байж магадгүй. Тэр нөхцөлд яах вэ гэхээр богино хэмжээний зөв химийн бодисороо өөрийгөө засч болно. Хүмүүс хэвчлэн мелатонин л уух гэдэг. Гэтэл мелатонин ганцаараа утгатай биш. Жишээ нь лавендер гэдэг таид мэдэх бол одоо миний нэг орон дээрээ цацдаг юм тусгай юм байгаа. Дэрэн дээрээ цацдаг зүйл. Тэр болохоор дан лавендерийн тос өтгөлжүүлсэн тосоорс бий болсон цацдаг үнэр байгаа. Энэ үнэр заримдаа зөв хэмжээнд байх юм бол мелатонинос илүү нөлөөлч чаддаг гэдэг нь батлагдсан байдаг. Миний хувьд энэ цацлтыг саяханаас ашиглаж хэлсэн байгаа. Тэгээ энэний хувьд яхахгүй гүнзгий унталтыг илүү нэмээд байгаа юм шиг санагдаж байгаа. Дэндүү их байна. Дэндүү эрт байна. Тэгэхээр иймэрхүү эмчилгээнүүдийг ярьж байгаа шүү. Тэгээд яах вэ гэхээр богино хугацаанаар ингэж байгаа буцаал байгалийнхаа баланс руу оруулахыг хичээх хэрэгтэй. За энэ дотор нэг орчин дээр нэг ярих хэрэгтэй юм чинь шуугаан гэрэл гэдэг зүйлүүд айгүй чухал. За бас айтлахын сэтгэл зүйн нөхцөл байдал. Тэгэхээр оройн унтахын өмнөх зүйлүүд орж байгаа шүү. За би асуултаа түр зогсоогоод өдрийнхөө 100 юм руу буцаа оръё. За түрүүн би ажил руугаа гарнаа гэж хэлсэн. За ажил руугаа гарах үед би нэг шин зүйлийг олон залуучуудын хийдэг. Гэхдээ би энийг хийдгүй хийхэ болсон зүйл байгаа. Тэр нь юу вэ гэхээр хөгжим сонсох, янз бүрийн юм сонсох гэдэг зүйлийг хийхгүй хичээдэг. Би аль болохоор өглөө өдрийг эхэлж байхдаа хамгийн түрүүн өөртөө оруулж буй үгээ аль болохоор өндөр чанартай мэдлэг өгсөн тийм зүйлийг өөртөө оруулах гэж. Тэр нь заримдаа сонсох хувилбараар байж магадгүй, унших хувилбараар байж магадгүй. Тэгэхээр заримдаа би чинь вагонд суугаад 30 минут нь тэр замдаа явах хэрэгтэй бол аудиобук сонсож эхэлдэг. Хөгжим сонсохгүй. Хөгжим маань буцаад янз бүрийн юмний ритмийг үсгэчдэг болохоор зөв хөгжим, буруу хөгжим тэгээ бас энерг авдаг энэ төр гэдэг утгаараа өглөө би хөгжим сонсохгүй гэчихэд. Хөгжмийг би ер нь одоо бол өдөрт маш хязгаарлаад ганц хоёр хөгжмөө үнэнхээр мэдэрч зоригтойгоор сонсохыг хичээдэг. А бос цагаар урд нь бол би ойд мартаа өглөө асаал чиг зүгэл хөгжим асаагаад эхэлнэ. Тэгээл хөгжим сонсоод өдөр боломж гарвал хөгжим сонсдог байсан мэдээ. Одоо тэр цагийнхаа оронд аудиобук сонсно, шинэ үг сонсно. А эсвэл кофе шоп дээр очлоо. Ном уншина. Өдөрт нэг 30-аас 50 хуудас уншчихад бүтэн өдрийн бүх зүйлээ. За ажилласаа гар, гэрээсээ гарлаа. Алхах юм уу, вагоноор явах хэрэгтэй бол аудиобук сонслоо.
өдөр эхэлж जैन тэгээ яг адилхан аль болохоор сүрг юмнас тархи аль болохоор сирэг байх гад байн ийрэг байх гад байн тэр зүйлийг хийлээ. За тэгүн гутай тэрнийхээ араас би яах вэ гэхлээр кофего уна. Одоо 30 минут болсон болохоор probiotic маань бийн шингэсэн байгаа. Тэгэхээр би одоо кофего ууж болно. Кофего таад мэдж байгаа. Уул ихвчлэн хараар уун. А ихэнх хүмүүс сүү шингээ чаддгүй гэдэг утгаараа сүүтэйг уухгүй би их ч юм. Сүү уух юм бол oatmeal, самрын сүү, coconut-ийн сүү энэ төр янз янзын горьмодыг ашиглаж болно. Гэхдээ миний би сүү ашиглаж чаддгүй. Хэрвээ та lactose intolerant буюу сүү шингээж чаддгүй юм бол наадха гэлс эрт тана тэгээ хэрэглэхээ болсон дээр яа гэхээр энэний биед гардаг нөлөө нь айгүйх байдаг шүү. Нөгөө ядарсан болгох энэ төргээл олон төрлийн тэгээ мэдээч хэрэг ходоод гэц чинь доктортой байхгүй энэ төр гэлмитер олон төрлийн зүйл гардаг гэдэг утгаараа сүү хэрэглэхгүй байх. Тэгээд энэ дээр тос хэрглэж болно. Өглөө зөв тосыг биендээ хийх маш их зүгээр. Тэгэхээр энэ дээр кофеин дээрээ хийж болно. Тэгээ энэ дотор юу ажиллах вэ? Аа Монголын хувьд таад гамагийн маань заадаг зүйл өрөм. Өрөм дотор маш их хэрэгтэй тоосноод байгаа тархины хоол хүнс, биед хэрэгтэй бүх зүйлийг зөв хэл. Чацаргын тос гой айгуу гой тосыг бүтэн халбанд бүтэн том халбай нийгээ ходоод кофендо чацаргын тос арай амтан тохирохгүй байх. Гэхдээ шар тосыг кофендо их мэнэ bulletproof coffee гэдэг зүйлийг хийж болно. Сайн чанарын масл үйж болно тийм ээ. Аль болохоор зөв тостойгоор кофего ууж болно. Би болохоор кофего хараар нуун сахар хийхгүй. Сахар таад мэдж байгаа. Тамхинаас илүү хүмүүсийн донтдаг нэг хими байц бол сахар. Тэгэхээр сахарыг гаргана гэдэг бол бүх зүйлийн нөлөө. Сахарын хэмжээ багасгад илүү сайн унтдаг шүү дээ. Мэдж байгаа үст тийм ээ. Тэгэхээр тийм зөвлөд тийм ээ. За тэгүн гутаа би кофе гоо. Кофе гоо ууж байхдаа би тэр үйлсэн. Эхний 20-30 минут би цагаа дандаа ерөнхийдөө хараад байгаа. Аль болохоор нэг зүйлийг урт хийчихгүй гэж. Тэгэхээр эхний 20-30 минутанд би ном уншина гэсэн шүү дээ. Тэр номыг уншиж байгаа хооронд кофе болон ном нөлөөлж эхлэн гууд яг зөв миний нөгөө онгод гэдэг зүйл орж эхэлнэ. Flow state гэдэг зүйлийг би өглөөнөөсөө оруулж эхэлнэ. За энэ үед онгод орж ирэх үед би яадаг вэ гэхээр яг онгодоо тагаад би өдрийнхөө хийх гэж ажлуудын листийг гар утсан дээрээ юм уу? Дэвтэр дээрээ бичиж эхэлнэ. За энэ дотор би олон төсөл дээр зэрэг ажилтдаг хүний хувьд маш олон ажлууд юм бүх хийх юм нараа араас орж ирнэ. Айгуу гоогоо шин санаанууд орж ирнэ. Тэр өдөр хийчихвэл зөв гэдэг зүйл гарч ирнэ. Тэгээ би энэ удаа зөв буруугийн батгуугаар бүх санаагаа цаасан дээр болоо. Тэгээд энэ одоо энийг хийх үед би яаж яана вэ гэхээр тарих зөв ихэлж байна, сэргэж байна, онгод орж ихэлж байна. Тэгээ би дахиад адилхан кофе шоп дээр юм уу офс дээр ирсэн ихний 30-40 минутыг л ярьж штэ. За ингэж ирэнгуут л ихэвчлэн миний ихний уулзалтын цаг болдог. Ихэвчлэн би кол хийдэг. Тэр үед би цагтаа бэлэн байхыг хичээн хамгийн маа бэлтцэн байна. Ярих юм байх юм бол ихтгэл тавих бол янз бүрийн юм харуулах бол тэрийгэ бэлтцэн байна. Яраг удирдах бол яраг удирдах юмаа бэлтцэн байна. Ярих юмудаа дэвтэр дээр бичсэн байна. Тэгээд гар утсан дээр тэмдэглэж болох ч гэсэн таад бас мэдж байгаа. Гараараа юм бичих тархины үйл ажиллагаанд айгүй хэрэгтэй байдгийг таад угаасаа сонссон баг. Хэ заримдаа би бас ингэжсэн гинт ингээд блогийнхаа тухай тэмдэглэлийг бичиж маадгүй эсвэл зүгээр тархинд байгаа ямыг цаасан дээр буулгамаар санагдаа бас гараараа бичиж маадгүй тийм зүйлийг бас хийдэг байх шүү. За тэгэл анхны уулзалтаа хийж гэлнэ. Анхны уулзалт хийн гэдэг утгаараа миний дараачийн 100 дахь юм нь юу вэ гэхлээ. 100 дээр орж ир. Сайн хит хитэн зүйлийг хэлчихлээ шүү дээ. 100 дээр орж ирэх юм. Би тэр өдрийн календарыг 72 цагийн өмнөөс хөвчлэн гаргацсан байдаг шүү. За тэгээд тэр календар маань ихэвчлэн айл болохоор нарийн гарцсан байдаг. Нарийн гарна гэдэг утгаараа би тэгээ энэ дээр зөндөө зөвлөгөө өгчээсэн санагдхын хүмүүс айл болохоор 15 минут тэрнээс бага минутаар энэ төр өөрийгөө хуваагаа. За би таа хэд зүгээр жишээ календар харуулвал миний Google календар нэг ингэж харагч. Тэр нэг жижигэн дөрвөлжин юм болгон өнөөдөр нэг колууд, нэг уулзалтууд нэг зүйл том блокууд нь одоо урт хэмжээний уулзалтууд, үйл ажиллагаанууд, тэгэн гутаа хийх зүйлүүд энэ төр гэсэн зүйл. За ингээд 72 цагийн өмнөөс календар гарсан болохоор одоо би зүгээр гаргасан төлөвлөгөөгөө дагах асуудал яригдчихэж байна. Тэгэхээр маш амархан болчихно гэсэн. Иннийхээ дундуур би өдөр болгоны календар дээр өдөр болгон би 1-3 цагийн task hour гэдэг зүйлийг тавих гэж хичээдэг. Энэ одоо нөгөө энчэнэ битсэн олон жижиг сажиг хийх хэрэгтэй зүйл. Энэ дотор чинь email явуулах. За бүр заримдаа Instagram дээрээ тэрийг тавих энэ төр гэдэг зүйлээ хүртэл ажил болгож тавина. Тэр хүн рүү утсаар ярих. Team файлыг явуулах. Бүх зүйл энэ чинь орсон байгааг ойлгоорой. Тэгээд би цагийн хуваараа дагна. Энэ маань миний бүтэмжинд шууд нөлөөлдөг. За би тэгээ календар яаж хөтөлгөө, бүтэмжээ яаж сайжруулах уу гэдэг бол олон ярьсан байгаа. Аянда календараа сурах тусмаа та яах вэ гэхээр би эхлээ ботгүйгээр маш олон зүйлийг бичсэн ч гэсэн дараа нь хийдэг зүйл нь энэ дотроос би ирэмб гаргаж эхэлнэ. Priority гэдэг зүйлийг гаргаж эхэлнэ. Хэрвээ би priority харах юм бол өнөөдөр би тэгээ энийг би олон ярьж байгаа хүмүүс. Өнөөдөр өдөртөө ерөөсө бүтэмжгүй санагдах юм гэж.
бүтэмжгүйгийн нэг утга нь бүтэмжийг та явж тодорхойлсонтой шууд холбоотой байдаг. Тэр утгаараа хүн болгон өдөрт яг үнийг хэлээд 3-5 чухал зүйлийг хийх хэрэгтэй байдаг шүү. Тэгээ хэрвээ та тэр 3-5 зүйлээ зөвөр тодорхойлж чадахгүй, танихгүй бол тэгэл яг тэр чинь буцаал бүтэмжгүй болсон мэт болгоч байдаг. Тэгэхээр бүх зүйлээ гаргасныхаа дараа би юу ч хийсэн эхлээд энэ 3 зүйлийг хийцэн байх хэрэгтэй гэдгээ шийдээ. Тэгээ тэднэр лугаа хамгийн түрүүнд дайрн, тэдний хийсний дараа л би босон зүйл рүүгээ дайрдаг шүү. Тэгээ миний календар хөдөлдөг арга бол одоо яа харахгүй нааг өдрөө дуусангууд би yes өнөөдөр бодоо олгосон өдөр. Одоо өнөөдөр энэ лайв дуусаад миний ерөнхийдөө хийх ажил бол дуусж байгаа. Хідэн мессенжер дээр юм явуулах юм байгаа. Орой 9 цагаас би нэг 30 минутын кол байгаа юм байна. Америкт байгаа хүмүүстэйг ажиллах гэж утгаараа. Тэгээд өнөөдөр ингэ харангууд маш олон зүйлийг хийсэн супер өдөр болж таарж байгаа. Том том чухал зүйлүүдийг хийж чадсан, чухал зүйлүүд даалгавраа өгч чадсан хүмүүс тийм өдөр болж байгаа. Тэгээ би энийг амжилтанд тооцсон болж байгаа шүү. За миний дараачийн 100 юмнууд дотор энэ шүү дээ. Цагийн аль болохоор эртнээс цагаа төлөвлөхдөө яаж төлөвлөх үү, хэрхэн хуваах уу яах вэ? За энэ дэр миний нэг дандаа ярьдаг бас зүйл нэг байгаа шүү. Жишээ нь одоо би заримдаа би сквашинг багштайгаа өдрийн цагаар хичээл авдаг. Хичээлээ би ажлын өдрийн дундуур тавьдаг албаар. Тэгснээрээ би яах гээд байна вэ гэхээр тэгээ энэ алдааг хүмүүс дандаа гаргадаг. Ажлын 8 цагийн нэг тийм нэг тэр 8 болгож хайчаа тэр блокын дотор ерөөсөө задталдгүй тэрэн дотор горим ерөөсөө эвддэггүй. Тэгээ орой 8-ыгаа хувны үгүй байхгүй цаг юм шиг ханддаг. Гэтэл хэрвээ та бүтэн цагуудаа задлж эхлэх цаг болгоныгоо дотроо хараад эхлэх юм бол хувийн юм дотор нь орох ёстой. Би ланчигаа цагийг хүртэл заримдаа тавина. Тэр чинь чухал. Тэр ланчийн цагийг би бүтэн тавьчих юм бол тэр үеэр ажлын хүмүүс тэр блокийг надаас авч болохгүй гэдэг гормиг бас хийж байгаа нь. Буцаад адилхан бүтэн юм сэтгэл зүй бүх юмд нөлөөлдөг юм аа. Шүн нам унтаж чадахгүй үй үй сэрж унтаад байх юм аа. Яаж гүн унтаж болох вэ? Нам унтаж амраагүй болохоор сүулдэ их ядарч тийм. Яах аргагүй. Нойрны чанар гэдэг зүйл шууд хамааралтай. Тэгэхээр дахиад адилхан нэг хариулт байхгүй. Наатах айгүй олон зүйл байгаа. Жишээ нь гүнзгий унтал болдгүй нэг цаг нэг шалтгаан нь сахар, кафеин гэж хоёр зүйл шууд нөлөөлдөг гэдэг ойлгоорой. Орой хоолоо ажиглаараа хүнд юм хилдэж байна уу тэрийг ажиглаараа. Орой хоолны дараа юу идэж байна? Орой хоолоо хэр орой идэж байна? Энэ болгон нойрны чанарт нөлөөлдөг. Кафеиныг жишээ нь өдөрт би одоо 2 кофеноос илүү кофе уухгүй гэж өмнө би 3 4 5-аар нуудаг байсан. Одоо багасгах чага. Яагаад вэ гэхээр кафеиний өдөрт шингээх чадвартай хэмжээ гэж байгаа хүний биед. Ихэнх хүмүүс 2-ыг уучвал шингээж чадна. 2-ыг уух дотроо хатуу дүрм зааж өгөө. Миний 100 юмны дараачийн нэг нь 3 цагаас өмнө кофего хэргэлж дууссан байх хэвээр. Яагаад тэгэхээр ихэнх уусан кофений чинь 50% нь ихний 4 цагт шингэдэг, үлдсэн 50% нь дараачийн 4 цагт ч үлээ. Нийт 8 цаг хүний биед байж шингэдэг гэдэг ойлгоорой. Тэгэхээр та яг 3-аас кофе уулаа гэж бодоход тэрнээс хойш 8 цагийн дараа л биенээс чи бүтэн гарсан байна л гэж ойлгоорой. Тэгэхээр бас шууд унтчихсан гэсэн үг шүү. Зүгээр л кофеин ч байхгүй л. Аденасин гэдэг юм чи одоо ялгарч эхэлж байгаа гэсэн үг. Тэр уурахчин. Тэнгүүд яах вэ гэхээр кофего 3-аас өмнө уух юм бол уудаг гормроо орох юм бол бас айтлан нойрны чанар чинь нөлөөнө. Орчингоо ажиглаар шүн сэрэгээд байгаа юм байж магадгүй, дэр чинь байж магадгүй, даавуу чинь байж магадгүй, өрөөний температур маш чухал. Matthew Walker гэдэг тэр одоо нойрны хамгийн гол мэрэгчлэлтний хэлж байгаа бүр хамгийн зөв нойроо хөргөх арга бол биеийн температураа унгах л байгаа. Шин чимээ гэрлээс илүү чухал гэж ярьдаг зүйл ба шүү. Хаяако мелатонин хэргэлдэг хаяа энэ талаар юу гэж боддог вэ гэхээр аль болохоор хэргэлгээ болох хэвээр мелатонин дээр үеийн механизм тэгээ хүний биед урт хугацаагаар хэрэглэвэл буруу нөлөөтэй тэгэхээр болох хэрэгтэй тэгээ болохын тулд нөгөө нэг 50 юмыг нь хийж эхлэх хэрэгтэй миний энэ яриад байгаа зүйлүүд тэгэхээр хүмүүс guys та бүгдээр нойрны тухай асууж байна тэгээ бүгдээр нэг ганцхан ич хэдийн хариулт хайгаад шүү хариулт нь ич хэдийн байхгүй ич хэдийн байгаа гэхдээ тэр нь мангар ингийн 20 шиг юм байгаа байхгүй юу да өглөөг яаж сэрэх чинь өнөөдөр оройн нойр нь шууд нөлөөлнө гэдгийг ойлгоорой. Өглөөг сэрэхдээ би Монголын телевизүүдээр гараад байгаа коронавирусээс болж монголчууд яагаад хэцүүдээд та амьдрал цаа чи юу гэлээ дэлхийн ингээд амар муухай мэдээгээр эхлэх юм бол тэр бодол чинь хичнээн ирэг юм бодсон ч гэсэн шөндөө үлддэг гэдгийг санаарай. Өглөөг яаж эхлэн тэр байдлаар л оройч нь дуусна гэдгийг нойрны чинь чанар шууд нөлөөлөгдөн гэдгийг ойлгоорой. Өөрийн үнц нь яаж тодорхойлох вэ? Өөрөө асуу. Таны хувьд амьдрал гэж юу вэ? Таны амьдралын утга учир юу вэ гэдгийг олно. Тэгээ хариулт нь дороо илэрхгүй урт хугацааны хайгуул байдаг. Миний хувьд утга учиртай харилцаа буюу хайр гэсэн санаа гарч ичинь. Хоёр дахь нь болохоор утга учиртай ажил буюу ахиц, хөдөлмөр, суралт гэсэн зүйл миний хувьд чухал байгаа. Тэгэхээр энэ хоёр зүйлийг биелж ах юм бол
юм. Тэгэхээр энэ хоёрыг биелүүлэхийн тулд доор нь биелсэн байх хэрэгтэй. Зөндөө байгаа тэрэн дотор чи карьер, санхүү бүх юм биелсэн байх хэрэгтэй. Унтахтаа их ус уухаар бөөн өвд бөөр өвдөн гэдэг билүү. Аяг ус уугаад унтна гэсэн үү уучлаарай. Би хардаа бөөр өвдтөл ус уугаад унтахын тулд нилээн их уух хэрэгтэй байх шүү. Тэгэхээр би одоо юу гэдэг баг нэр ихэнх хүмүүс өмнөр унтахын хом литр ус уулаа гэд литр бүтэн литр ингээ бүр ингээ заллаа уучих. Тэглээгээд нэг бөөр өвдөн гэж ботхгүй н хэрвээ та өөр л асуудалтай биш бол тэ. Тэгэхээр би тэрнтэй санал нэггүй байна. Тийм. Гэхдээ ер нь бол зүгээр өөрийнхөө биендх шингэнэ байнгал хангалттай байлгах. Тэг унтахын өмнө бол яахаргүй уусан хэрэгтэй байдаг. Яа талаар та шүнжинг ус нэмж оруулах чадахгүй болохоор биендээ шингэнэ оруулчихвал зүгээр байдаг. Хай, үргэлж ирч хүч эрг энергиг авдаг шүү. Маш их баярлдаг шүү. Нэг асуулт байна. Ээлжийн ажилтаа шөнийн ээлжийн гардаг ажилчид нойрны хувьд ямар зөвлөгөө өгөх вэ гэж байна. За яг адилхан төрөн би хэлсэн тийм ээ. Зарим хүмүүс байгласаа шар шууны горимтой байдаг, байгласаа шүү. Ийм эдэг. Гэхдээ ямар ч байсан та хэд яах вэ? 24 цагт хүн 7-9 цагийн үргэлжсэн нойрыг авах ёстой. Тэгэхээр босод зохицуултаа хийн тэгэхээр энэ ёстой. Хувь хүний зохион байгуулалт гэдэг зүйлийг амар хийх хэрэгтэй болно. Иргэн тойрны хүмүүстэй энийг зохицуулж тед нартаа дүрмээ тохирох ёстой байгаа. Тэгээд яахаргүй өөрийнхөө биеийнхээ байгалийн цагаа хуурц сурах хэрэгтэй. Тэгээ хуурц сурах хэдэн аргуу чи төрүүлж яаж байгаа. Биеийн температур гэрэл шуугаан гэсэн зүйлээр эхэлнэ. Slack хэр сайн ашигладаг вэ? За энийг хариулахгүй. Таны түрүүн ярьж байсан сэрүүлэгтэй гэрэлтэй цагаа стори доо хийгээрэй. Тэгнэ. Тэгэхээр Instagram дахах юм бол тэрийг би аваад хийнэ. Сайн байна уу? Өөрийн үнцэнтэй бүхнээ харамгүй хуваалцаж байгаад маш их баярлаа. Номыг яаж үр дүнтэй хурдан уншиж сурах вэ? Хурдан уншихын тулд уншиж байж хүн хурдан уншдаг болно. Уншиж би ч гэсэн яг л айтлах юм. Би урд нь зовж 10 удаа уншдаг байсан бол одоо өдөртөө 50 удааг асуудалгүй уншдаг болсон байгаа. Яаж үр дүнтэй унших вэ? Бас айтлах үр дүн гэдэг хүн болгоны хувьд дондоо байгаа. Гэхдээ хамгийн гол үр дүн нь юу вэ гэхээр уншиж байгаа зүгөө ойлгохсноосаа мэдлэгийг өөртөө буулгах гэсэн зүйл нь үр дүнтэй болгочихж байгаа. Тэр утгаараа бас айтлан одоо манай ээж ашгүй ном аягүй уншиж сурж байгаа. Тэгээд ажиглаад байх нэ ээжийнхээ процессыг өөрийнхөө процессыг хараад ерөн тойрны хүмүүсийн процессыг хараад давтах тусам сайжирдаг. Давтах тусам ойлголт буулгаж авах чадвар чинь сайжирна. Хурдан унших чадвар чинь бүх юм сайжирна. Тэгэхээр тууштай хөдөлмөр шүү. Өдөрт 5 ууц нь ушаа эхэлчих. Тэгээд 6 болго. Тэгээд 7 болго. Тууштай. Сайн байна уу? Үргэлж суралцдаг календар нь юу вэ? Google календар. Мундаг залуу байна. Танд одоогийн энэ амьдралаар амьдрахын тулд хизээнээс шийдэж хэр хугацаанд хүрсэн бэ? Яг одоогийн энэ шинэ горим бол нэг ойролцоогоор жил хагас 2019 оны 2 дугаар сараас эхэлсэн гэж бодчих. Тэгэхээр нэг жил яг л нэг жил. Тэрийг би яг тэр өдрийг хэлж байгаа нь гэхдээ тэр өдөр би согтруулах ундаага 100% байхгүй болгсон. Тэрнээс болж итгэж байгаа шүү. За, тэгтээ одоо би арай л болоогүй. Би дахиад зөндөө зүйлийг өшөө хэрэгжүүлдэг. Өшөөл гормоо чангалах, өшөөл зохион байгуулалттай супер бол. Жохон тууших гадэд энэ тэгтээ тэг хэрэгтэй байгаа. Багшийн хүү их суралцдаг шүү. За, баярлаа гэж байна. Та өөрийн календарыг багийнхантай шир хийдэг үү? On Google календар тэгдэг. Зөв хүмүүстэйгээ шеэрлдэг. Шүн яг 12 гээд унтдаг хэвшлээ тогтоогоод яг унтж чаддаг болсон. Гэхдээ 8-аас илүү цаг унтаад сэрэх гэдэг жоохон хэцүү байдаг байх юм яах вэ гэж байна. Тагайлаа. Guys, та нойрны масуухтай нэг юм л асуугаад байна. Хариулт нь маш олон зүйл гэдгийг хэлчихье. Яагаад та 8 цаг унтцсан мөртлөө би чинь юм нэхэд ээ нөхлөөр би чинь юм шаардаад би чинь нойр унтах хэрэгтэй. Эсвэл таны гормоны баланс алдагдсан болохоор адреналин чинь ялгараад байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр тэрийг багасгах арга нь бүх талаараа л биеэ цэвэршүүлэх, эрүүл болгох, горим руугаа орох гэсэн. Сэрүүлгээр сэрэх сайн болов уу? Тарих гинт сэрэхэр муу гэдэг юм байна лээ. Янз янзын сэрүүлгийн хувилбарууд одоо байгааг та хэд мэдж байгаа. Гой ухаалаг сэрүүлэг байгаа. Таны 90 сикл төр чинь тохирсон сэрүүлгүүд байгаа. Тэгээд түрүүн би хэлсэн circadian rhythm хит яган туяагаар өөрийгөө сэрэх тим сэрүүлгийг би өөрөө худалдаж авч сонирхож үзэх гэж байна. Тэгэхээр одоо янз янзын гаргалаанууд байгаа. Тийм, яахаарахгүй нэг хүн ойрлогч юм уу эсвэл сэрүүлэгч нь амар гэж дуурах юм бол яахаарахгүй зочоорч сэрэнэ гэдэг утгаараа ирүүл биш ээ. Сайн уу? Зөв зөвтэй мэдээлэл өгдөгт баярлалаа. Яаж тууштай болох вэ гэж байна. Хичээж, урт хугацаанда хөдөлмөрлөж, шийдэж байж тууштай болно. За тэгээ гайз, өнөөдрийн лайвыг дуусгая. Яг 1 минут 1 цаг болж хуурлаа. Наттай 1 цаг сууж инче сонссонд баярлалаа. Нэг ч ихсэн зүйлийг ойлгож авсан байх гэж бодъё. Би 2 жилийн өмнө ихэлсэн 100 лайв хийсэн гэдэг зорилгоо ямар ч байсан биелүүлээ. Ингээд 100 дахь лайв ингээд дуусгав. Өнөөдөр эсвэл ингээд харамсалтай лайвд око дахиж
хийхдэггүй ээ фейсбүүкээр. Гэтэ би тэр нь фейсбүүк дээр лайв хийхгүй гэж байгаа юм шүү. Өөр форматыг үүсгэж маадгүй. Ямар ч байсан лайв доко гэдэг юм бол ямар ч байсан хийхдэггүй. Гэхдээ хэрвээ та подкаст сонсдог бол яг энэ гормороо би подкастуудаа хийсэн хэвээрээ байх болно. Дараа 7 оноос зөвхөн аудио хувилбараар SoundCloud, Apple гэх мэт зүйлүүдээр тавигдана. Хэрвээ та хэдэд өнөөдрийн сэдв таалагдаад яг ийм юм харъя гэж бол миний инстаграмыг дахсан бол би тэнчээ дандаа иймэрхүү зүйлээ хуваалцдаг байгаа. Инстаграм руу ороод дахсан юм бол би тэнчээ өдөр болгон гой гой зүйл хуваалцдаг байгаа шүү. Орж хараад дагаарай. Тэгээд цуг байсанд баярлалаа. Тэгээд өнөөдрийн зүйлийг зүгээр базаал хэлэх юм бол энэ байна гайс. Ирч хүчээ ихсгий, бүтэмжээ ихсгий, өөдрөг бай, амжилтанд хүрий гэж байгаа бол ганц хоёрхан ич хэдийн хариулт гэж юм байхгүй. Гой хариулт нь хүн болгоны хийж чадах зүйл. Хэцүү хариулт нь тэр нь маш олон тууштай хийх шаардлагатай зүйл байдаг. Тийм ч болохоор ихэнх нь чаддгүй. Гэхдээ би бас яг нөгөө талаараа contrarian гэдэг санааг оруулж ирээ ярих юм бол ихэнх нь хийж чаддгүй болохоор хийж чаддаг цөөхөн нь богино хэмжээнд хугацаанд өрсөлдөх чадварыг тогтоох чадвартай байдаг шүү. Тийм ч болохоор би дандаа ярьдаг. Та хэд намайг барахгүй шүү гэдэг энэ нэг ивгүүч юм шиг энэ үг чинь та хэдийг альбаар үдчихэж байгаа юм. Альбаар та хэдийг урьж байгаа энэ чаленж. Тэгээд гэхдээ би бас нэг мэдж байгаа юм чинь энийг үдчихэж байгаа хүмүүсийн ихэнх нь харамсалтай нь яг тэр 100 ямыг тууштай хийж чадахгүй. Хийж чадна байх гэж үнэнгээсээ найдаж байна. Яа гэвэл тэд нар бүгдээрээ амархан хийж болох зүйл ямар ч та хэдийг зогсоож байгаа юм байхгүй. Даанч тэрэн дээр юу хэрэгтэй вэ гэхлээр төсвөр хатуужил, итгэл үнэмшил, цохон байгуулалт гэдэг зүйлүүд л хэрэгтэй байдаг. Энэ нь өөрөө буцаад хэцүү. Гэхдээ бас айтлах нэг гой зүйл нь хийгээл ахад амархан болдог, сайжирдл болдог зүйл ааш. За баярлалаа. Сайн амарцгаарай. 7 оноогоо ирч өчтөө өнгөрөөцгөөрэй. Баяртай.